За, hi guys, манайхан, өнөөдөр би Queen-ээс нэг баахан юм авсан байхгүй. Тэгээ өнөөдөр unboxing part 3. Би ерөнхийдөө бол хоёр тортой юм авсан. Энэ бас Queen-ийнх. Энэ бас Queen-ийнх, энэ бас Queen. Тэгээд эхэлцгээе. Би болохоор Cry Baby юу хоёр авсан. Нөгөө нэг Cry Baby, тэгээ Kuromi юм нөгөө нэг unboxing нөгөө нэг юм хайрцагтай төрлийн авсан. Аа, би болохоор бас Labubu ингээд нээгээд авсан байсан байхгүй юу? Labubu. Нүд нь ингэж хөдөлдөг юм Labubu. Ийм төрлийн гарч ирсэн. Энэ одоо ямар нэртэй байсан бэ? Seriously гэдэг нэртэй байсан байх аа. Одоо болохоор хэдүүл энийг задлаа. Ямар аймар хөөрхөн за. А, энийг шүд энийг ингээд доороос нь задалчих. Эсвэл дээрээс нь. Тэгээ доороос нь, дээрээс нь. Дээрээс нь энийг ингээд буулж авдаг юм байна. Тэгээд энэ бас аймар олон төрөлтэй, ийм төрлүүдтэй. За, ийм зөндөх төрлүүдтэй за яа. Би энэний <coughs> энэ авсан. Энэ яг Куроми л байгаасай гэж бодож байна. Тэгээ аль нь ч хамаагүй. Бүгдээр л хөөрхөн. Болохоор бүгдээр л хөөрхөн болохоор гоё. Энээс нь задалчих. Йоо, би бүр аймар гоё жаргалтай байна. Хоёр тортой юм авсан би бүр. Би харцсан. Yes! Би бүр яг мэдээд байсан юм аа. Яа. Нара. Би энийг хаяхгүй. Энэ ч гоё дурсгалтай. Гоё байгаа зү. Яа, энэ бүр ямар гоё юм бэ? Энэ хараа бүр номтойгоо юм биш үү? Энэ хараа энэ ном байна. Энд голд нь авчруулах юм байна. Энэ хараа яасан хөөрхөн юм. Ээж. За, дараачийнх нь би юм сам чи самны авчаар авсан. Энэ одоо бүр аймар тренд болж байгаа шүү дээ. Тэгээ би юм Hello Kitty-тэйг авсан байхгүй юу? Энэ аймар гоё хутган юм хавчаар. Энэ аймар хөөрхөн байгаа. Ягаан өнгөтэй номин ягаан нараа үсний хавчаар. За, дараачих нь энэ болохоор ээж сонгосон байхгүй юу? Ийм саатай толь ингээд нээгддэг. Энэ аймар гоё. Ингээ энэ дээдлийнх нь жижиг харагддаг. Энэ болохоор аймар том харагддаг ийм гоё. Тэгээд ийм нэг Sweetie Pie. My Little Pony-тай. Нэг энэ хамгийн хөөрхөн дүр нь байгаа зү энэ бүр энэ хамгийн хөөрхөн дүр. За. Дараачих нь дахиад авчаар байна. Энэ бас аймар хөөрхөн. Тийм банттай. Үсний авчаар. Тийм төмөрөн. Хөөрхөн байгаа. Дараачих нь болохоор цүнхний гоёл гэсэн. Баггүй юу? Цүнхний гоёл. Ингээд чи энэ авд та. Ингээд дотор нь юу ч хийж болно. Би энэ болохоор надад би энэ дотор юу ч хийж болно. Бүр хогоо хийж болно. Жижигхэн хогон чихний цаас ч юм уу жижигхэн чихэн гэхээр эсвэл мөнгөөр ингээд нугалаад хийсэн ч болно. Энэ бас аймар хөөрхөн. Яг ийм юмтай. Энийг салгаж. Тэгээд ийм одтой. Тэгээд ийм юмтай. Тэгээд ийм юмтай. Дараачих нь юм цаас. Энэ болохоор юм Hello Kitty-тэй юм хөрөлцдөг жижигхэн олон ширхэгтэй байгаа зү. 9 ширхэгтэй юм байна. 6 7 8 9 9 ширхэгтэй жижигхэн мини биш хөрөөс филдэг Hello Kitty-тэй. Нөө хөдөө мөд явахаар аймар хэрэг болно шүү дээ. За, би хогуудаа энэ талд нь явчихъя. Тэгэхээр энийг бол авнаа. Цүнхээ ингээд тавьчих. За, энэ бараг торон дуусчих. Аа, би болохоор нөгөө нэг одоо нарны тосоо сонирхолтой ингээд байлгая гээд ийм хөөрхөн юм авсан. Энийг болохоор ингэж нээгээд тэгээд ийм спонж авахгүй юу? Нарны тосоо ингээд түрхэнэ. Эсвэл чийгшүүлэгч, мэшүүлэгч ингээд дунд ингээд дунд турундаа ингэж байгаа л ингээд ингээл. Энэ чинь аймар гоё олон төрөлтэй бас. Ингээд гоё ширний цаас шиг. Тэнгүүд эндээ бас дахиад юм одтой. Аймар хөөрхөн байгаа. Энийг бас гоё ягаа аймар гоё. Энэ бараг дуус. Аа, энэ болохоор юм шивээс авсан байхгүй юу? Ингээд энийг ингээд тайчлаад наагаад, тэгээд усаар ингээд аюутай алчуураар ингээд дараад тэнгүүт ийм шивээс болно. Энийг одоо би хаана хаад л мэдэхгүй л лээ. Гэтэл авцсан. Гоё яригдаад байсан. Энэ л дахиад спонж. Ээж. Ээж. За, энэ тор дуусчлаа. За, одоо болохоор дараач 8 гоё. За, энэ дараачихын торон дотор юм кишлак байна. Энэ болохоор би одоо хөдөө явахтаар skin care хийдэг юмнуудаа аваад явъя гэж бодож байгаа. Тэгээд аймар гоё хөөрхөн нэр чи юу гэдэг вэ? My Melody гэнэ үү? Юм юм тэл кишлак. Тэгээ Queen аймар гоё юм байсан. Юм олон кишлак. Тэгээд болохоор энийг бас ингээд ингээл дотор юм чинь хөөрхөн байгаа. За, дараачих нь болохоор ийм ятас салфетик нас жижигэн ширхэгтэй. Одоо энэтэй л адилхан гэсэн үг. Дахиад Hello Kitty-тэй энийг авсан. Ятас салфетик шүү. Би бүр энийг авчаа энийг би хараад шууд бараг ухаан алдсан тэхүү. Бараг ухаан алдах шахсан. Яа. Нара. Нара хөөрхөн байгаа. Юу яа. Хөөрхөн. Энэ бүр аймар хөөрхөн байсан. Тэгээд ингэж онгойлгоод энэ бүр ганцхан үлдсэн. Тэгээ би болохоор энийг энтэйг ингээд энгийн гэж бодоод энэ албаар ягаан өнгөтэй Hello Kitty-тэйг авсан байхгүй юу? Энийг ийм зорилготойгоор авсан байхгүй юу? Тэгээ одоо энийг зүүчихнэ л дээ. Аа, энэ одноос нь зүүх юм байна. Яаж зүүх юм бэ? Аймар гоё. Ард нь болохоор зүгээр юм. Тэгээд би ингэж энэ аймар энэ Hello Kitty-тэй ийм гоё юмтай. Гоё зөнхтэй болсон. За, одоо дахиад болохоор ийм цүнх дахиад энэ зүгээр ингээд өргөх зорилготой. Жижигхэн цүнх авсан. Энэ болохоор би нүг Солонгос явсан шүү дээ. Тэгэхдээ юм хар юм зүг явсан шүү дээ. Энэний ногоон л байхгүй юу? Ногоон дүнгийн. Тэгээд ардаа юм та, юм та, юм та. Тэгээд өрхөө Cry baby. Зэний задлыг амар аймар хөөрхөн байгаа. Тэгээд бүгд л аймар гоё заяа. Ингээд cry baby авсан. Бүгд л хөөрхөн. Энэ дээр ингээд тэгээд бүгд л хөөрхөн. Бүгд л хөөрхөн. Тэгээд би Алис даасаа гэж бод хүсэж гин. Эсвэл энэ байгаас энэ ягаан байгаас энэ юм уу, энэ юм уу, энэ байгаасаа гэж хүсэж гин. Тэ. Ялангуяа энэ ягаан өнгөтэй байгаасаа гэж хүссэн. Тэгвэл миний яг цүнхтэй ижилсэх гээд байгаа байхгүй юу? Бас энэ байж бас хөөрхөн л дөө. Энэ зөгийн бас хөөрхөн. Гэхдээ бүгд л хөөрхөн. Аль нь ч гарч хамаагүй. За. Дотор нь карт байна. Байна. За, би картыг харахгүй. Та хөөрхөн юм. Эз ягаан өнгөтэй биш юм шиг байна. Яа. Аа, энэ шүү. Ээжээ, энэ ямар өнгөтэй? Өө, энэ ямар өнгөтэй? Хөөрхөн. Yes. Оо! Энэ ямар хөөрхөн юм. Энэ Cry Baby за юу. Оо, ямар хөөрхөн юм. Би яг хүсэж байсан гараад ирлээ шүү дээ. Би нүг энийг хүсэж байсан шүү дээ. Энэ гурвын нэг нь, энэ гурвын нэг нь хүсэж байсан шүү дээ. Энэ гараад ирлээ шүү дээ. Энэ юу гэдэг? I'll bring you a flower гэнэ. Ийм төрлийн юм байна. Энэ ч хөөрхөн юм, аймар үсрэхэг байна. Нээ, хөөрхөн юм биш. Йоо, энэ бүр зөгийтэй төрөл нь гараад ирчихлээ. Энэ бай хөөрхөн юм аа. Тэгээ энэ бас лабубу аймар хөөрхөн биш. Юу идэх вэ? Аа. Тэгээд энэ бас лабубу аймар хөөрхөн. Тэгээд Сүйдээ болоо ичих үү? Тэг. Тэгээ энэ гурван аймар хөөрхөн юм байна. Ингээд <clears throat> ийм хайрцнаас задлахаар аймар хөөрхөн. Энийг бас хадгална. Энэ ч хөөрхөн юм байна. За, би одоо шивээс наа. Шивээс, шивээс. Аа, угсаа ганцхан л юм байна шүү дээ. Алийг авах вэ? Надад энийг л наачих. Энэ яад юм? Аа, хайчлах юм шүү дээ. Хайч. За, ингэ хайчилчлаа. Тэгээ яах юм? Хайчилчаад хаана авах вэ энийг? За, хөлөн дээр наач юу. За, авцгаая. Өө, энэс аймар хөөрхөн болчихлоо шүү дээ. Нар арилахгүй шүү дээ. Гоё. Яа, нэг шивээс зотлоо. За. Йой. За, одоо хамгийн сүүлийн энэ авсан. Энэ Queen байгаагүй л дээ. Хажуу талын дэлгүүрээс авчихсан. Энэ болохоор юм хуулж иддэг л санагдаад байх юм. Тэгээ хуулдаг. Хуулдаг санагдаад байх юм. Хуулна. Ингээд хуулна гэхээр жоохон заваар наа гэт. Энийг гаргаад идчихсэн за. Айз цаана. Нөрийг чи нүрээдээс л чи ийм жижиг. Энэс тэ хөөрхөн байгаа гэхдээ энэ хоёроос зохицно. Ихтэй хөөрхөн байна. Оноо гэх юм бол би бүгдээрэнд нь 10 оноо өгнө. 10-аас 10. А 100-аас үнэлнэ гэвэл бас 100. 10 of 10. 100 of 100. Нэг иймэрхүү юм боллоо доо. За, ийм юм авлаа. Айна ганц шивээс таа. Энэ хараа бүр аймар гоё юм байна. Аймар үрээд ах чинь тайруулахгүй гоё юм байна.